Нийслэлийн авто замын хөгжлийн газраас хэрэгжүүлж буй төмөр замтай хохтлолцсон зам уулзвэрт томоохон гүүр барих бүтээн байгуулалтын ажлын явцыг танилцуулж байна. Олимпийн гудамжийг Их Монгол Улсын гудамжтай холбосон замын цагдаагийн уулзвэрийн гүүрэн гарц барих төсөл нь 477 урт метр төмөр бетон, 4 игнээ, зорчих хэсэг бүхий үндсэн гүүр болон ABC рампууд, сэлбэгэл дээрх гүүр, нийт 1.1 км гүүрэн байгууламж, 2.5 км автозам, гэрэл түлэг, гэрэлэн дохио, явган зам, явган хүний гүүр, ногоон байгууламжаас бүрдэх юм аа. Төслийн эхний шат буюу гүүрэн гарцын үндсэн зорчих хэсгийн хөдөлгөөнийг 2019 оны 9 сарын 16-ны өдөр нээж ашиглалтанд оруулсан. Замын цагдаагийн ойролцоох гүүрэн гарцсан дээрээ явж гээ. Энэ гүүрэн гарц маань бол Улаанбаатар хотын төвчлөлийг бууруулж, төвлөрлийг сааруулахад бол ач холбогдолтой маш чухал юм гүүр баригдсан. Энэ гүүр маань одоо ABC 3 арампаас бүрдэж байгаа. Манай 3 арамп бол одоо үндсэн одоо гүүрүүдтэйгээ одоо бас үндсэн гүртгээ холбогдож байгаагаараа маш чухал анхны юм том гүүр болж байгаа. Их Монгол Улсын гудамжнаас дунд гол төмөр зам, нарны зам дээгүүр Олимпийн гудамж руу буух гүүрэн гарц баригдсанаар төмөр замаар тусгаарлагдсан хотын төвийн хэсгийг холбосон саадгүй нэвтрүүлэх чадвар бүхий босоо тэнгилгийн гол замын сүлжээг бий болгох юм. Ингэснээр хөдөлгөөний аюулгүй байдал хангагдах, замын хөдөлгөөний ачааллыг бууруулж, иргэд ая тухтай саадгүй зорчих, цаг хугацаа шатхан хэмнэх эдийн засгийн өндөр үр ашигтай юм. Мөн энх 51 гүүрний замын хөдөлгөөний ачааллыг бууруулж, замын цагдаагийн газрын уулзвэрийн төвжирлийг 30% бууруулах боломж бүрдэх юм аа. Замын цагдаагийн гүүр ашиглалтанд орсноороо бол энх 51 гүүрний төвжирэл бол 50% буурж байна. За энэ Олимпийн гудамж, Гандийн гудамжны одоо төвжирэл төвлөрөл бол 50-60% буурсан юм. Тооцоо үзүүлэлтүүд байгаа. За эрэх жилийн хувьд бол одоо Э арамп маань, С арамп маань орно. Доогуурх туслах замууд орно. Ингээд ирэхээр энэ замын цагдаагийн ойролцоо байгаа одоо гүрэн энэ бүр одоо гүрэн ашиглалтанд орсноор ойролцоо уулзруудын төвчрэл төвлөрөл бол тодорхой 40-с одоо 50% буурахаар ийм тооцоо гарч байгаа. Төмөр замтай охлолцсон төмөр бетон гүүрэн замыг бүгд найрамдах Хятад ард улсын төмөр замын 20-р төвчөө группийн инженерүүд болон Монгол инженерүүд хамтран гүйцэтгэж байна. Төслийн 1-2 дугаар ээлж 10-р сард ашиглалтанд орсон бол 2020 оны 5-р сард бүрэн дуусах юм. Замын цагдаагийн газрын ойролцоох гүүрэн гарц барих төслийн зөвлөхөөр Ростов компани ажиллаа. Томоохон гадны төслийн хөтөлбөрөөр хийгдэж байгаа бүтээн байгуулалтууд бол бид нар цаг хугацаанаас өмнө ашиглалтанд орж дуусж байгаад бол маш их таатай байна. Энэ том бүтээн байгуулалтын ажил бол ерөнхийдөө бол гэрээт ажлын хугацаа нь бол 2 жилийн хугацаанд байсан бол бид нар зарим ажлуудаа 1.6 жилийн хугацаанд өдөр шөнөгүй одоо 2 ээлжээр манай авто замын хөгжлийн газрын инженер техникийн ажилтнууд маань одоо 2 ээлжээр маш их нүр хөдлөлтөөр зарцуулж ингэж ажилласны үр дүнд бид нар иргэдээ хот нислэлтээ одоо энэ ая тухтай зорчих боломжийг бүрдүүлж хугацаанаас өмнө бид нээж байгаа тас бас таатай байна.